Яах гэ хүн дуудаад байгаа юм бэ? Завгүй бах чи. Юу яах гээд байгаа юм гэж. Чи одоо бараг 30 үржиж найз хүн ихнэр аль нь ч байхгүй. Би ч оны эмэгтэй найзтайгаа танилцуулах га дуудсан байгаа заяа. Гүй ээ, юу эмэгтэй найз мэз. Би эмэгтэй хүнтэй ярьж чаддгүй. Ам ам зураад явлаа. Өө байж би дуудсан байгаа. Одоо ирж байгаа. Хүлээж чи. Оо ямар лайт. Үзмэ. Танилцаач. Маа найз. Сайн байна уу? Одоо тийг чи хайр гэд боддоо. Олон байгаа биз. Окторгойг чи хайр гэд боддоо. Агуу байгаа биз. Нарыг чи хайр гэд боддоо. Халуун байгаа биз. Найз нь чамтай танилцлаа гэд боддоо. Гоё байгаа биз. Үрээ. Үтсмээ. Танилцуултаатай. Надад ч гэсэн. Үрээ. Чи мандаа нойлын цас аваад өгдөө нойлын цас байхгүй шүү дээ. Мань завгүй нөө. Чи юу ийгээ завгүй аваад байгаа юм бэ? Нэг нойлын цас төхүүлээд өгчөөч дээ. Гэ чи өөрөө нойлын цасмаас аваа суухт яат юм бэ? Би завгүй нэ гэж хэлээд штий. Оо, чаа шүү дээ. А яас үзмэ? Найзхан дугуй ангарчлаа. Дуудлагын дугуй цэсрийн дугаараа хэд илээ. Үзмэгийн машины дугуй гарсан юм уу? Тийм гинэ. Би солиод өгье. Чи завгүй үсттэй. Би завтай аваад ир. Хөөе. Байна уу? Аа, үзмээ найз нь солиод өгье. А би чадна штэ. Завтай байна уу? За. За. Өө чи нэг нойлын цэс төхүүлээд өгчөөч. Өөрөө авал та. Гү чи яаж ууц авчираач. Өөрөө босч ирээ аваач би дугуй солих гээд байна. Хөөе андаа. Хоёлоо гой мэт яа ус туслаад ир. Дайлаа би юм хэлсэн цатглан байна. Гүй андаа. Энэ Fans Romance Mongolia page-с Skin Drop 2026 гээд 2026 бэлэгтэй гоё урамшуул зарласан байна. CS Skin 1000 ширхэг, Yami Merch 1000 ширхэг, 26 ширхэг ухаалаг төхөөрөмжүүдтэй. Тэрэн дотор нь iPhone 17, PlayStation, таблет, за тэгээ маус чихвч зөндөө юм байлаа андаа. Чи ямар ядаргат би цатглан байна гэдэг штий. 50 юм үзүүлгүй. Өө Энэ урамшууллыг яаж оролцсон юм? Энэ Бонсо, Hotbot, Yami гэх том жижиг аяхтай дурын 18 төрлийн гомго авч идээд дотроос нь гарч ирсэн хонжуурын картыг Face Remain Mongolia гэх Facebook пэйж рүү зургийг аваа явуулчихна. Тэгэл хонжуур чинь баталгаажаал. Би чамтай идэхэд ийм олон гомго авсан. Тийм. Хөөе. Чи гойм идэхгүй цатглан байна гэсэн яагаад ийм гойм авцсан идээ суугаад байгаа юм? Гэхдээ чамтай бол идэхгүй штий. Үзмээтэй бол идэнэ. Өө. Ээ андаа манда 500 төгрөг зээлчлээ. Автобусанд суух гэсэн 500 төгрөг дутчлаа штэ. Байхгүй штий анда би яах юм? Чи зүгээр алхаа явчих л та. Би 10 буудал алхах юм уу? Үгүй тэгээ манд нь байхгүй юм чи яах юм бэ? Өө чи ямар найзгүй юм бэ? Ояас үзмээ. Банкнаас 80 сая төгрөгийн зээл авах гэсэн чи хамтран зээлдэгч хэрэгтэй гэдэг байна. Чи надад хамтрангаар ороод өгч болохгүй биз? Хамтран зээлдэгчээр орж чадахгүй. Надад бүр автобусны 500 төгрөг ч алга. Оо тийм үү. Чамд банкнд таньдаг хүн амтан байхгүй юу? Байхгүй, байхгүй. Чи яах гээд байгаа юм бэ? А байна уу? А сайн уу үзмээ өөрөө байна уу? Найз нь хамтрангаар ороод өгөл дөө. Яах юм яах юм? Би нөгөө нэг танилцаад удааг болохоор чамд түүг удмааргүй байна. Зүгээрээ тэглээч надад 40 сая төгрөг бэлэн байгаа. Чи 40-ыг л зээлчих. Болох юм уу? Найзууд үж ийм байх штэ. Чи автобусны 500 төгрөг зээлэхгүй гэснээр 40 сая төгрөгтэй юм уу? Үгүй яа одоо ингэж би үзмээ тэгвэл юу ч юу болчлоо штэ. За маань явлаа. Ой үүрээ. Үзмээ яагаад над руу байнга залгадаг гэж. Чи ингэх байсан бол анханасаа яагаад намайг танилцуулсан юм бэ? Ямар үүдгүй юм бэ? Зүгээр сүлжээнд үнэгүй болохоор над руу байнга залгадаг эргүү юм.